Хүндэт наадамчдаа Дундговь аймаг байгуулагдсаны 79 жилийн, Сайнцагаан сумын 96 жилийн, Банталгай хот байгуулагдсаны 55 жилийн хурдан азрах гарааны зухаагаас сэргэлээ. За, хурдан азарганы уралдаанд газар газраас цугласан нэг 20 гаруй алтан тууртнууд бүртгүүлэн гарааны зухаагаас сэргэсэн байгаа. За, азарганы уралдаанд бол Говьсүмбэр аймаг, Төв аймаг, Заман Дундговь аймгийн бүх сумдуудаас гэсэн, за Сэлэнгэ аймгаас гэсэн газар газраас цугласан азарганууд оролцсон байлаа. За, улс улсын доптой мөн 3 4 азар олон азарганууд өнгөрсөн жил аймгийнхаа наадамд найрагдаж түрүүлж байсан. Ийм сайхан олон хурдан буянгууд мордсон. За, азарга дөнгөж эргээд бол Говьсүмбэр аймгийн Шивээговь сумын уяач Жамблын Эрдэнэ хүүгийн хүрээ алзай азарга. За, Эрдэнэ хүүгийн хүрээ алзай азарга бол Мандалгай хотын 50 жилийн ойд Хязаалуур айргийн тавд хурдлаад тухайн жилийн ойд Эрдэнэ сумд болсон хоёр начны наадамд түрүүлж байсан ийм хурдан азарга тухайн үед Өлзийт сумын уяач Лхагвасүрэнгийн Гэрэлт одоо уяа солихыг тааруулдаг байсан. За, аман хүзүүн дээр энэ Тункийн Насан болд байж аймгийн алдарт уяач энэ онол уяачийн төрсөн дүү ийм уяач нь Санжаа гэдэг нь Адаа сумын Санжаа гэдэг хүний нэр дээр мордсон ийм хүрээ азарга байгаа. За, гурав дээр гараад ирсэн халиу азарга бол Улуус сумын уяач Ганбатын Мягмарсайханы халиу азарга, бага халиу азарга байгаа. Мягмарсайхан уяач бол хоёр халиу азаргатай. За, энэ халиу азарга бол Өндөршив сумын Шуурайгийн Нармандахын унаган адуу гэж ярьж байлаа. За, гурав дээр гараад ирсэн энэ халиу азарга бол энэ Хулд сумын аймгийн алдарт уяач Дотгор-Эрдэнэ Батшигийн уясан Мөнхочийн халиу азарга гэж бүртгэл дээр бүртгэгдсэн байна. За, араас нь орж иж байгаа цэнхэр цээжин нэмнээтэй зээрд азарга бол Өлзийт сумын Доржготын Ууган баярын зээр талцан азарга. За, зээр талцан азарга бол өнгөрсөн жил аймгийнхаа наадамд зургаалж байсан. За, бага дөрвөн насандаа мөн олон сайхан хайрж түрүүлсэн ийм азарга байна. За, дээрэс нь бол 2015 онд Мандалгай хотын 50 жилийн ойд дааг түрүүлж байсан ийм хурдан азарга байгаа. За, одоо ингээд дөрөв рүү орж ирж байна. За, өнгөн дээр гарч ирсэн Санжаагийн зээр азарга 5 дээр. За, 6 дээрх цагаан азарга бол энэ Жаргалсайханы Эрдэнэтөгс уяачийн уясан Донхорын Сумьяа сүрэнгийн Эрдэнэ сумын Донхорын Сумьяа сүрэнгийн загаал азарга цагаан азарга байгаа. Энэ улсын наадамд 2017 онд хайрагдаад тухайн жил Дундговь аймагт болсон гоён улсын бүсийн уралдаанд хайрагдаж байсан ийм хурдан азарга. За, ингээд нэг 10 гаруй азарга бол ингээд бөөн уралдаад байгаа. Энэ бөөн азарганы ар дээр нь бол цэнхэр цээж нэмнээтэй хээр азарга бол Хулд сумын Мадангарын Мөнхбат уяачийн уясан аймгийн засаг даргын орлогч Амбалсүрэнгийн мөгчлөөний хээр азарга. За, хээр азарга бол урдан азарга өнгөрсөн жил бол аймгийнхаа наадамд аман үзэгдэж байсан ийм азарга байгаа. За, наагуур нь яваад хүрээ азарга бол энэ мөн Адаацаг сумын энэ Батхүүгийн хүрээ азарга гэсэн байсан да энэ. За, одоо ингээд Доржготын Ууган баярын халзан азарга ингэ авсан. Ар дээр нь бол Дэрэн сумын шарын Өлзийгийн хонгор удаан азарга гарч ирсэн байна. За, энэ хонгор удаан азарга бол 2017 онд Соёл улсын наадамд зургаалаад 18 онд энэ Дорногов улсын бүсийн уралдаанд айрагдаж байсан. Өнгөрсөн жил мөн ламын гэгээнд айрагдан 6 айргийн 6 7-оор орсон байна тий. 7-оор орсон. Тэгээ ийм сайхан урдан азарга тухайн жил бол 17 8 онд айрагдахад бол манай Хулд сумын аймгийн алдарт уяач Дэмчих зоодлон Эрдэнэ булган уяач уяж байсан. За, өнөө жил шарын Өлзий уяач бол өөрөө уяж байгаа гэж ярьж байсан да. За, ингээд өнгөний азаргануудын ар дээр Хулд сумын аймгийн алдарт уяач Будын Ариунболдын загал азарга орж ирсэн байна. За, Ариунболд уяач бол одоо энэ загал азарга бол Луус сумын Эрдэнэгийн улайхан уяач уядаг. Сая энэ жил аймгийн алдарт болсон. Загал азарга бол өөрөө говийн бүсийн улсын уралдаанд даагандаа бас айрагдаж дараа жил нь шүлэнд аймагтаа түрүүлж байсан азарга. За, ингээд бас арын азарганууд бол хөл чангатай байгаа. Сая за энэ азаргануудын ард дээрээс Хулд сумын Дорж Дамбын хүрээ азарга орж ирсэн байна. За, тэр улаан цааш нүнэтэй сайхан хүрээ азарга бол энэ Луус сумын Монгол улсын манлай Эрдэнэчилөө манлай хүү Пүрэв Доржийн уясан аймгийн алдарт уяач Пүрэв Доржийн уясан энэ Эрдэнэт засгийн Чагнаа доржийн хүрээ азарга гарч ирж байна. За, Эрдэнэт засгийн Чагнаа доржийн хүрээ азарга бол энэ өнгөрсөн жил Баянталай сумын наадамд түрүүлсэн гэж за уяач нь бол ярьж байсан да. Ингээд Дамбын хүрээ азарга. За, цаад талаар явж байгаа тэр бор азарга бол ногоон одоо цээж нэмнээтэй энэ бор азарга бол Сэлэнгэ аймгийн Сант сумын Мөнхтөлийн бор азарга гэж азарга. Энэ Дорнод гаралтай Дорнодын унаган адуу гэж яригдаж байсан. Өлзийт сумын аймгийн алдарт уяач Дэмжих зоодлын Эрболд уяач уяа солихыг нь тааруулж ирсэн ийм азарга байна. За, энэ халиу азарга үзэгчдээ энэ нөгөө Ганбатын мягмар сайхны нөгөө халиу азарга нь байна. Энэ даагандаа таван сум түрүүлж байсан бас 2018 онд санагдаж байна да. Соёл азарга азарганд уралдаж хайрагдаж байсан ийм хурдан азарга байгаа. Энэ ер нь бага дөрвөн насандаа бол аймгийн бүс энэ сумдын наадмаас хайраг түрүү алдаагүй ийм хурдан азарга байгаа. За, мягмар сайхан уяачийг одоо аймгийн алдарт тийм хэрхэн цоллолтонд бас хүргэсэн азарга гэхэд хилсдэхгүй ийм сайхан хурдан маяг. За, энэ дөмбөн цагаан азарга, Сумьяа сумын дөмбөн цагаан азарга бол бас их хурдан азарга. Улсын наадамд айрагдсан, улсын бүсэд айрагдсан. За, тэгээд энэ үрээ байхад нь бол дандаа нөгөө нүдийг нь бас хараар будаж мурдуулаад байдаг байсан. Энэ удаа бол харин будаагүй мурдуулсан харагдаж байна тийм ээ. За одоо өнгөний хоёр азаргыг харуулж байгаа та бүхэнд Өлзий сумын Доржготын ууган баярын хүрээ алзай азарга. За шарын өлзийгийн хонгоруудаа азарга бол ингээд арын азаргануудаас жаахан зайлсан байна. За ууган баяр уяач бас мөн одоо баян талд энэ их уулын сунгаан азаргаа сунгаж байсан да. Хүрээ алзай азарга бол сунгаанд бол сайн байсан да. Хулуудаа азарга бол бас Сэргэлэнгийн сунгаан дээр тун хурдан байсан. Тэгээд Тэгээд Төв аймагт гуяа салвыг нь тааруулсан. Тэгээд наашаага дунд гудай ирж уралдаж байгаа юм байна. За араас нь бол нөгөө Мягмар сайхан үе чи нөгөө баг халуун азарга нь 3 дээр. За 4 дээр гарсан цагаас өнгөн гарч ирсэн энэ Шивээ говь сумын Жамблын Эрдэнэ хүүгийн хүрээ алзай азарга гэж энэ Дорноо 70 жаргалангийн унаган азарга байх хэвээр да. Энэ бас дүгнэлсэнд их сайн оролцсон зүүн талаар. За засаг даргын орлогч Мөнхчулууны хээр азарга бол бас хурдан азарга. Өнгөрсөн жил улсын аймгийнхаа наадамд бас аман үзүүлсэн. За Говьшолдонд бас их цээж оролцсон шүү дээ. 10 гаруй наад орсон байх та дотор. За арын азаргануудын өнгөн дээр Будын Ариунболдын загал азарга. За энэ хүрээ азарга бол За энэ хүрэн чинь энэ Батхүү Гадаацгийн Батхүү гэж л бүртгэл дээр ах шиг байсан да. За наагуур нь бол цагаан сумын сэрэнгийн цагаан азарга. За ар дээр нөгөө хэний энэ Монгол Улсын алдарт яаж Вандегийн баяр сайхны өргөн Батшигийн уясан Мөнхчирийн халиу азарга яваад байна. За Мөнхтөлийн Сэлэнгэ аймгийн Сант сумын Мөнхтөлийн мор азарга. За ингээ ер нь бол одоо морьд бол бас одоо полигон л өгсөж байна тийм байна. Полигон өгсөж байна. Тэгээд эндээс л энэ бол бас нэлээ их өгсүүр яг энэ дээр бол бас морины байр бас нэлээ их солигддог ийм газар тийм ээ. Тэгээ энэ азаргануудын одоо юунаас харахад бол одоо ингээ улс бүсийн довтой 3 4 азарга за өнгөрсөн жил аймаг орон нутагт олон сайхан харигч түрүүлж байсан ийм хэдийгээр одоо морьдын тоо цөөн боловч маш тийм чанартай. Тэгээ энэ жилийн бол уяачдын 100 км-ийн цаанаас морьдоо хамгийн ойрхондоо 100 км-т морьдынхоо хоолыг тааруулж тэгээд нааш нь одоо зөөж ирж уралдаж байгаа. Тэгэхээр аргагүй одоо нөгөө зорж ирж одоо шийдсэн адуунууд гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр үнэхээр одоо ийм аргагүй морьдын одоо ир их эртэй байгаа нь харагдаж байна тийм ээ. Морьд их хурдан байгаа. За Чагнаадорж уяачийн тэгээ хүрээ азарга эхний хэд дээр очсон доо. За Дүмбэ азарга нэг л нэг жаахан сулхан яваад байна да. Уг нь ч нэг ингэж оролддог байсан. Босолж явдаг азарга шүү дээ тийм ээ. Аргагүй үнэхээр одоо дунд говь нутаг бас газрын гарц тааруу зам зуншлага тааруу бол үнэхээр харагдаж байна. За Мөнхчулууны хээр азарга. За энэ ч юм аргагүй сайхан азарга даа мөн бас л дийлж оролддог азарга даа. Өнгөрсөн жилийн наадамд дэвжээн дээр хамгийн үнцэн Манайх нэг ярьдаг шүү дээ тийм ээ нэг төөнөж байдаг азарга гэх тийм ээ. Тийм үү зүйтэй бас сэтгэж байдаг юм да. За халиу азарга бол энэ одоо аргагүй л одоо сайтай айлаа унгаад өгсөн дээ энэ одоо шуургийн Наран яач халиу азаргын төл Сүхбаатар аймгийн Халзан сумын Ухан гуайн одоо халиунуудын угшил ийм одоо халиу азарга байна. За ууган баярын халзан азарга жаахан хөлс салааж байна. Онгор удаан азарга нэлээ өнгөний хоёр азарганаас нэлээ зайлж байгаа байна. За энэ ч одоо Хулвуур азаргыг бол ер нь нэлээд гаргаад уралдчихъя гэсэн тийм одоо захиастай явж явах шиг гоё хүүхэд нь бол ер нь тэгэл ер нь хөдөлгөж яваад байгаа тийм ээ. Бас л ер нь Төв аймагт л ояа салгын тааруулсан гэж ярьж байсан да. За халзан азарч аргагүй бол энэ довон дээр дааган цагаас хойш оролцсон тавилангаар хэдэн за Чагнаадоржийн хүрээ азарга нэгийн халиу азарга ингээ Мөнхчулууны хээр азарга ингээ эхний 5 азарга за 6 дээр одоо эргээд одоо дөнгөн цагаан азарга Будын Ариунболдын загал азаргууд цаагаар Тийм байна. Хоёр азарга. За Будын Ариунболдын загал азарга Сүхбаатар аймгийн Халзан сумын Ууган баярын унаган адуу. За энэ цагаан азарга бол бас Сүхбаатар аймгийн Асгат сумын унаган адуу. За энэ хүрээ азарга бол одоо энэ Эрдэнэчлөө манлай өөрийнх нь унаган азарга байлгүй дээ. Энэ Бүрүүдэрж уяач уяа салгыг тааруулдаг. Өнгөрсөн жил их бас сайн уралдаж байсан азарга тийм ээ. Тийм байх. За хээр азарга бол одоо яг л ерөөсөө жигдхэн одоо ингээд одоо төөнөж байдаг ийм азарга. За яг одоо азарганууд бол яг За одоо ингээд гол өгсүүрээ өгсөөд одоо ингээд одоо сайхан уруудаж байна. Тэгээд энэ цагаан азарга загал азарга хоёрыг харахад хоёулаа одоо ингээд улсад улсын бүсэд ингээд айрагдчихсан ийм одоо азарганууд. За хүрээ азарга маань. Хүрээ азарга бол энэ Батмөнхийн Насанболд гэдэг энэ аймгийн алдартай Цэнцэрэнгийн онол хотын морийг байдаг ийм залуухан аймгийн алдартай байгаа энэ Дацгийн Санжаа гэж хүний нэр дээр мордсон юм байна. Энэ одоо онол хотын ячийн дунган азарга та одоо олон жил тууштай зүтгэж байгаа ийм сайн адуутай айл да онол уяач аргагүй сайн адуутай ийм айл Насанболд уяач за аргагүй яа сайлганаас сайхан тааруулж ирсэн байна. За өмнө дээр явж байгаа жаахан аргийн арханаар одоо. Хурдалж байна. За одоо энэ чинь 3 4 2 азарга уу? 3 4 азарганууд явж байна. За халиу азаргыг бол ер нь хүүхэд нь нэлээд шахаж хурдалж байна, тийм ээ. За өнгөний хоёр азарга бол бас хол салж байгаа юм аа. Хоорондоо ч зайтай арын азаргануудаас ч бас өргөн зай авцсан. Ийм байна. За энэ одоо За Баянталд уягдсан азарга, тийм ээ. Одоо зэр Баянтал их уулын сунгаанд 7 сарын 3-ны сунгаанд сунгаж байсан даа би тэнд сунгаанд явж байхад халзан азарга хараггүй бас уяас сайхан. За хул азарга бол ер нь очтой байгаа юм байна. Хул бурал бол нэг жигдэхэн байна. За ингээ өнгөний азарга бол өндөр хүчтэй л гаталж байгаа юм байна. Төрийн наадмын дэвжээнд өндөр хүчтэл чинь нэг 7 км гэж ярьдаг. Манайх ч бас нэг 7 бас 7 км хугацаа шүү дээ. 6 км 6 700 гардаг юм лээ. Тэгээд бас тавилан ер нь их адилхан. Урд хонкорт орж ирээд өгсдөг ер нь тавилан их ойролцоо шүү дээ. За аман зүүн дээр одоо Чагнаа доржийн хүрээ азарга гараад ирсэн. 3 дээр халиу Мулгамсайхны халиу азарга. За 4 дээр гарсан цагаас хойш өнгөнд уралдсан энэ хонгор удаан азаргатай чих уралдлаа да энэ Ууганбаярын халзан азарга бол. За 5 6-гийн 2 азарга бол холбоотой. За Ариунболдын загал Жамсүрэнгийн мөгшлүүний хоёр азарга. Тэр бол холбоотой юм аа. Ингээд өндөр хүчтэл гаталж. За мөн одоо улсын бүсд дайрагдсан, аймагтаа түрүүлсэн, аймагтаа аман үзүүлсэн ийм л одоо адуунуудтай оролдоод байна. За Дамбын хүрээ азарга Хулд сумын Дорж Дамбын хүрээ азарга араас орж ирсэн шүү. За Дамбын хүрээ азарганы чинь удам огшил нэр нь юу гэдэг билээ? Энэ одоо Хэнтийн огшилтай л гэж ярьдаг да. Хулд сумын аймгийн алдарт байж Хэнтийн мөрөнгөх гэдэг лөө. Хулд сумын аймгийн алдарт байж Баднуурын Мөнхөө туяа чиний Хэнтийгээс авчирч Дамбад зарсан л гэж ярьдаг да. За зарсан илүү бэлэн дурсан би андуурч магадгүй шүү дээ. За Будын Ариунболдын загал азарга одоо 5 уу? Тийм, 5 чинь 5 азарга болж байна. За Мөнхчулууны Дундгуй аймгийн засаг даргын орлогч Мөнхчулууны хэвээр азарга. За өнгөрсөн жил аймгийнхаа наадамд аман үзүүлсэн. За Мөнхчулуу уяач одоо аргагүй одтой байгаа даа сүүлийн жилүүд өнгөрсөн жил одоо хайр азарга аман үзүүлсэн. За мөн шүдлээ алаг өрөө бас хайрагдуулж байсан. Энэ жил одоо мөн одоо хайр азарга тархины эдтэй л уралдаад байна да. Одоо тэр хөдөлж байна. Хоёр одоо холбоол хөдөлчлээ, тийм ээ. Тарлалаа одоо өмнө ихтэй азарган дээр чинь очихон дээр энэ хоёр бол За ер нь азарганууд ер нь тун очтой. Азарган нь ер нь бол одоо байнга л ер нь 40-оос дээш мэлгүй яваад ирсэн. Ер нь азарган бол ер нь тун хурдан байгаа. Тун гантай байгаа, халуун их халуун байгаа. Тэгээд энэ ер нь бол одоо морьд бол тун очтой. Тэгээ холоос одоо ачигдаж ирнэ. Хамгийн цаад нь шууд Сэргэлэн сумаас өглөө ачиж байна гэж уяачид ярьж байсан шүү дээ. За хайр азарч бас л зүтгэхэндээ тийм ээ. Төөлж байгаа манай бас л. За арын азаргануудаас ч зайллаа. Одоо өмнөх азарганууд бас хол салсан юм байна шүү. Энэ хоёр ч одоо ер нь тун азарганууд хурдан байгаа нь харагдаж байгаа. Тэгээд эхний хул буурал азарга бол ер нь нэлээд хол салцсан байгаад байгаа. За та үзэгч та бүхэн харж байна. Одоо энэ 5 6-гийн азарганаас ер нь нэлээд их явж иж урдлын тэгж байна. Азарганууд дээр ирж байна, тийм ээ. За энэ гурван азарганы бол байр ерөнхийдөө хавиндаа. Чагнаа доржийн зээр азарга өнгөн дээр. Мягмарсайхны халиу азарга 3 дээр 4 дээр Ууганбаярын Доржготын Ууганбаярын зээр талзан азарга. Ингээд 4 дээр энэ гурван азарга бол бонхон. За хонгор удаан азарга салсан баха одоо. Хонгор удаан азарга нь тун тэгээ говиос дээшээ өксөхөд нэлээд дээр харагдаад байсан шүү, тийм ээ. За одоо ингээд За өнгөрийн азаргыг харуулъя та бүхэнд. За тэр ер нь хөнгөн юм а, тийм ээ. Ер нь л ордон өнөөдөр бол хонгор удаан азаргын өрнө гэдэг чинь дөрвөн уралдааны өрнө гэдэг чинь бас хэцүү байж мэдхээр л юм биш. Энэ тэр чигтээ холцоор байгаа түрүүлж мэдмээр л юм байна да. За хөрөө азарга гэхдээ бол хөл чадaltaй байгаа. За халиу азаргыг бол нэлээд тийм шахаж уралдаад байгаа, тийм ээ, хүүхэд нь бол их жижигхэн хөөрхөн хүүхэдтэй юм да. За халзан азарга бол хонгор удаан азаргатай их уралдсан шүү дээ. Тийм одоо жоохон хадгалахгүй болж айргаа. За арын хоёр азарга ороод ирсэн. Энэ хоёр ч мөн хурдан их чаал араас зүтгэж орж ирсэн. Их араас ер нь сайн зүтгэлээ, тийм ээ. Загал азарганы жоохон хоол бас бага байх талтай, тийм ээ. Ер нь бол одоо энэ өнгөрдүүл юм байна. За дээр азарга сайхан дүүрэн сайхан хоолтой юм а, тийм ээ. Араас их хол алдсан юм байна. Эргэж сайхан зүтгэж орж ирлээ дээ одоо. За ингээд одоо ингээд нэг өнгөний 5 6 азарга нэг та бүхэнд харуулж байна. 5 азарга хоёр азарга. За будын Ариунболдын загалан азарга чинь жоохон сулрах шиг боллоо, тийм ээ. Унчихнууд дээр юм аа. За хээр азарга чинь ер нь туулхан шиг вэ. Тийм манай хээр азаргач бол. За өнгөрсөн жилийн бол хэмжээнд дээр аман үзүүлсэн азарга шүү дээ. Одоо тэгээд Одоо энэ сайхан зурхай дээр бас одоо суралдаа сурчихсан тэгэл байх уу. Тавилангаа мэднэ. За одоо нэг тонгойгоол дээшээ өксөд орно шүү дээ одоо бол, тийм ээ. За аймгийн алдартай яаж урдан хонгор болсон мортой Баднуурын мөнгө туяаж байсалыг нь аргагүй сайхан тааруулсан юм байна. Өнгөрсөн жилийн ч мөн маш сайхан мордож байсан. Өнөө жил мөн тэрнээсээ дээрдүүлсэн үү гэхээс дор бол мордуулаагүй юм байна. Урагшаа сайхан зүтгэж байна да. За хонгор удаан азарч бол хол биедээ. Энэ бол. Хөл ер нь чангатай байдаг. Хөл чангатай. За тэгээд сайхан одоо салгаа сайхан сийрүүлчихсэн. Ер нь бол одоо очтой их сайхан байгааг харж байна. Ер нь одоо ингээд тоос өрөөд л одоо ингээд хөдлөөд байгааг харж байна. Одоо ингээд ер нь бол энэ хул бор азарга олон уралдааныг нь бас бид бүхэн харж байсан дундаа тарлаад байдаг одоо бас их аргагүй хурдан адууны янзтай ийм адуу. Тэгээд ер нь бол улсын довтой л адуу гэж гэж яригддаг 6 жил улсын юмсад айрж байсан. За өнгөрсөн жил бас намын нэгэнд ер нь дандаа эхний азаргануудаа явж байгаад долоолж ирсэн, зүйдээрээ долоолж ирсэн тийм азарга. Тэгээ одоо өнгөрсөн жил бол Баянхонгор аймгийн Галуут сумын Дэлгэрсайханы нэр дээр уралдаж байсан ийм азарга. За шарын өлзий гэж одоо Ояач аргагүй сайхан уяа солихын аргагүй одоо сайн харуулдаг ийм байна. За өрөө азарга Шагнал өрөө азарга Магагийн халиу хоёр араас нь орж ирсэн. За ерөнхийдөө ихтэй бол байр бол их тал үе хонгор одоо. За халиу азаргатай эцэг нэхтэй азаргууд дунд говьд их сайн хурдалдаг. Одоо Отгондлэгэрийн хээр гэж одоо дунд говьд одоо зартай хурдан азарга байна шүү дээ. Тийм шүү дээ. Одоо 2018 19 онд 2 жил дараалан түрүүлсэн ийм азарга байгаа. А мөн Мандлын хуралдаан, хаврын төсвийн уралдаандаа бас түрүүлж ирсэн. Тэр хээр Отгондлэгэрийн хээр азарганууд жил бол өнжсөн гэж ярьж байлаа. Үүний азаргануудаас. За нодон ч одоо тэгээд энэ мөгшлүүний хээр азаргаа мөн үзүүлж байсан. Тэгээд За цагаан азарга 6 руу орж ирж байна. За цагаан азарга суллахын хэрнээ бас л байр алдахгүй юм даа. Аргагүй одоо улсын довтой адуу гэж бас ер нь бол өөр за одоо Ариунболдын загаал азарга. За цаад талын хоёр азарга. Мөнхийн Насанболдын уншсан Санжаагийн бүрэн азарга, за Дамбын бүрэн гэсэн азарганууд. За энэ нөгөө Батишгийн уясан Мөнхочрын халиу азарга, Сэлэнгийн Эрболд уяачийн уяа солбыг нь тааруулсан Сэлэнгийн Санд сумын Мөнхтөлийн бор азарга. За энэ бол дорнод азарга гэж байгаа. Дорнодын унаган адуу гэж яригдж байсан. Хяман зүүний азарга, өрөө азарга, Чагнал өржийн өрөө азарга, арын азарганууд бас жоохон зайлцсан. За байр бол ерөнхийдөө Магагийн халиу азарга. За дөрөв рүү Мөгшлүүний хээр азарга орж ирсэн. Тав дээр Ууганбаярын халзан азарга. За ингээд эхний таван азарга бол ерөнхийдөө жоохон зайлсан. За одоо ингээд тосон камераас харуулъя. За хул буурал азарга. За онгор буурал азарга аргагүй өнөөдөр хүрэх амьтан алгадаа ингээд Мандалгай хотын 55 жилийн Сайн цагаан сумын 96 жил, Дундговь аймаг байгуулагдсны 79 жил, Ардын ёслолын 99 жилийн хурдан азарганы уралдаанд Дундговь аймгийн Дэрэн сумын шарын өлзийгийн онгор буурал азарга хол тасархай түрүүлж ирлээ. За аман хүзүүн дээр одоо ингээд за хээр азарга гарч ирсэн маань өнгөрсөн жилийн аймгийн баяр наадмын аман хүзүү Хул цөмийн аймгийн алдартай Баднуурын Мөнхтэй үлсэн аймгийн цэцэн аврагч Ямбалсангийн Мөнхчлөөний хээр азарга ингээд 2 жил дараалан аймгийнхаа баяр наадманд аман хүзүүллээ. За гуравт бол Луус сумын аймгийн алдартай Ганбатын сайхны халиу азарга. За дөрөвт Чагнаа доржийн Эрдэнэ засгийн Чагнаа доржийн хүрээ азарга. Тавд ингээд гарсан цагаас хойш өмнөд уралдсан Өлзий сумын Доржтын Ууган баярын халзан азарга орлоо. За ингээд эхний тав азарга бол арын азаргуудаас жоохон зайтай. За 6 дээр 6-гийн бор азарга чинь Мөнхтөлийн бор. Оо Эрүүлдийн оюуны Мөнхтөлийн бор азарга Сэлэнгээс ирж оролцсон. За энэ 7 дээр ингээд түмэн цагаан орчлоо сумын түмэн цагаан азарга. За аргагүй бас хурдан азарга гэдгээ баталлаа. За ингээд 8 дээр болохоор энэ Мөнхочрын халиу азарга. За 9 дээр Ариун Ариунболдын халиу азарга орлоо. За 10-ын азарга. За энэ нөгөө нэг хэний Батмөнхийн Насанболдын 9 өөр азарга хаа. За Дамбын хүрээ юм биш. Уулзын Дамбын хүрээ азарга ингээд үзүүр дээр шогшоод харууллаа. За ингээд үзэгч та бүхэндээ хурдан азарганы уралдааныг төлөвлөлөө. За баяр хүргэе, өөрийгөө танилцуулаад. За Дундговийн шарын хэлцээ гэж юм байна. Дэрэнгийн. Хонгор буурал азарганы урд өмнөх амжилтууд. Энэ 17 онд улсын 6, 18 оны улсын бүсийн 4 Дорноговь. За энэ жил урд хонгор азарганыхаа уяа салыг хаана тааруул урд өмнө яаж? Хэрэглэнгийн урд байж байгаа. Сая урчин таквад ирлээ. За аймгийнхаа наадамд хэдэн ёсны ичнэ мартай орж. Би нэг шөдлөө азарган штэ л ирсэн. Гантай энэ жил холоос олон юм яасангүй. Өнгөрсөн жил Баян хонгор хүмүүс оролцсон. Уралдсан. Ламын гэгэнд 9 бор халзан 6 би хоёр дахь очиод Баян хонгор аймгийн Дэлгэр сайхан гэж ах нь азарганд байгаа юм буурлаж ирсэн мөн. Дорноговь аймгийн Дорнодын Мандах сумын Эрдэнэ зогс үнэн унагаад бол миний хонгор уралдсан. За баяр улам. За, баяр хүргэе. Урдан хайр азаргаа хоёр дахь жилдээ дараалан ам үзүүдэл өөрийгөө танилцуулаач. За, баярлалаа. Баяртай байна. Бадамургын Мөнхбат Хулд сумын яач юм байна. За, өнгөрсөн жил ам үзүүдсэн. Энэ жил бас ам үзүүдлээ. Сайн цагаан сумын Жамсүрэнгийн Мөнхчулууны хайр азарга байна. Би уяас ойлгон хийдгээ тааруулдаг. За, энэ жил ер нь алдарт хэдэн насны 9 номертой ирвэ? Уяас ойлгоо ер нь хаана тааруулж байна? За, энэ жил 4 насны амартай ирсэн. Уяа Баянцагаан сумаас баруун тийш байна, тэнд уйж байгаа. Одоо ирлээ. За, баярыг улам их хурлаа. За, баярлалаа. За, баяр хүргэе. Урдан айлаа 6 харагдвал өөрийгөө танилцуулаад. За, баярлалаа. Дундгой аймгийн Луул сумын аймгийн алдартай Ганбаатарын санагдаг байна. Халиу азарганы одон хөгжил Дундговийн өндөр шилийн Шуураг нар унтах гэдэг нь унгаад. За, урд унах амжилтууд байна. За, ноднон аймгийнхаа зүүн бүсэд аман үзүү хязгаарлалаар Адаацгийн 60 жилд айргийн 5. Тэгээ баг саг наадмууд нилээд айраг зөрүүлсэ. За, энэ жил бас Шинэхэн аймгийн алдарт Цолоо сайхан мал алаа. Тэгээд хэдэн насны хичнээн морьтой ирвэ? Оо, энэ жил ган гачигтай. Ер нь морь завгүй байж байгаа ганц азарга л уялаа. Тэгээ азарга олон сайхан хурдан буян гуттай оролдож гурваар давхилаа. Баяртай байна. За, баяр улам их амжилт. За, баярлалаа. За, баяр хүргэе. Урдан өрөө азарга аймгийнхаа наадамд харагдвал өөрийгөө танилцуулаад. За, баярлалаа. За, Дундговь аймгийн Луус сумын Монгол Улсын Мандлаа баят Эрдэнэ чулууны пүрэвдорж байна. За, өрөө азарганы удам мөгшил урд өмнө ер нь ямар амжилт гаргаж байгаа? За, өрөө азарга унгаа азарга уу. Ноднон соёл азарга Баянделайн бүсэд түрүүлээл. Энэ ондоо уралдаагүй ерөөсөө энэ жил анхны уралдаан. За, энэ жил ер нь мориныхоо уяас ойлгыг хаана тааруулваа? Хэдэн насны хичнээн морьтой ирэв? За, энэ 2 3 настай 2 3 насны морьтой ирлээ. Өмнөговийн Номгон сумаас ирлээ. Номгон сумд уяас ойлгоо тааруулаад ирлээ. За, баяр хүргэе, улам их амжилт. За, баярлалаа. Та нар ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. За, баяр хүргэе. Аймгийнхаа баяр наадамд урдан азаргаа тавд уралдууллаа. Өөрийгөө танилцуулаад. За, баярлалаа. Би Дундговь аймгийн Өлзийт сумын Ууганбаяр гэдэг байж байна. За, халзан азарганы удам өгшөл урд өмнөх амжилтуудаас нь. За, энэ манай халзан азарга унага азарга байгаамаа. Эх тал нь ер нь садан булгай өрөн эцэг тал нь манай өөрийн унага доо байгаамаа. А энэ даагандаа аймагт төрүүлээд шүдлэн хязааланда Өлзийтэд төрүүлсэн. Ноднон аймагт зургаалчаад энэ жил Алаацгийн 60 жилд харагдсан. Алаацгийн 60 жилд харагдсан. Гурвас. За, энэ жил ер нь мориныхоо уяас ойлгыг хаана тааруулваа? За, энэ жил мориныхоо яг Баян тал гэдэг газар их уулын баруун хажууд л байлаа да. Хол талаас орж ирж. За, баяр улам их амжилт. За, баярлалаа. Айргийн гуравт Луус сумын харьяат Ганбатын Мэгмар сайхны халуун айргийн дөрөвт Эрдэнэ тэцгийн Тагнаа хүрэн айргийн тав Доржготын Ууганбаярын Зэт харсан адуунаас нь шидэж агтанаас нь дурдаж даагнаас нь нөхөн араас нь үсэрсэн үнэхээрийн гайхамшигтай хурдан хүлгүүд ээ. Энэ хурдан хүлгүүдийнх нь эрхэм жинжин мөрдийг зам Ханган бүгэн тааштай хурдан давхиж ирсэн энгийн хөлдөг даажирсан ангаав гандуу тэд хурдан хүлгүүд нь нэлээ.